Lander Geek, Tamaki. You would so do that to put you into a cup, so we sing it, spoke the chocolate foods, whoops, the puzzle. Damak door, walk in the oka. Mukhidash, Mukhida sauce. Та нар таалагдахгүй байна. Дуг чинь ойлгохгүй байна. Ахан таны гараа дэрийн минь чинь ялхахгүй байна. Намаг байхад энд хипхопын босоо хүндэр байна. Чимтэй овон чингээ байна. Гүзээ байна хонгор мэн. Ота хийж, ота бач бах. Цоцаа дүрүүч, бидний шүтээ шүтээ. Чоптэн дүүгээ бид чинь чангараса бидний зам. Дүж байх чинь дуу чинь айда ахтай юж бидний зам. Айду ахтай даса, айду ахтай даса, айду ахтай даса, айду ахтай даса. Давсаа, давсаа. Тогоо шулуу давсаа болсон шүү. Дансаа гэж тогоосон шүү. Рэпер Цэцээ! Энэ бол That's My Jam! Айда бүгдээрээ сошиал медиа дүүгээ, сошиал медиа дүүгээ, сошиал медиа дансаа бүгдийн үгээрээ.